Бибээр Монгол төмөнд харилцааж байгаа өнөөгийн аргачлалыг эрс өөрчлөлийн хэмээн бодож явдаг нэгэн. Манай Монгол улсын өмнөх түүхийг сөхвөл 310 жилийн турш төвд хэл бичдэг. 70 жилийн турш орос хэл хэрэг бичдэг. Харин сүүлийн 20 жилд англи хэл, латин бичигт хөтж ирлээ. Өөрөөр хэлбэл ертөнцийн үйл явдлыг хамгийн гол янзаар нэрлэж өгсөн сандаа саяасаа шүхтээ Монгол хүмүүн 400 жилийн турш харь хэлийг төрөл хэлнээсээ дээр тавьж эрдэм мэдлэгтэй дүүцүүлж байсан алдаа гэж үздэг нэг юм. Соён гэгэр үлгч телевиз хэл судлаач англи хэлний багш Гочоогийн нацаг дорчтой хамтран англи үгсийг тогтоох Монгол сэтгэхүй цоврал хичээлүүдийг цоо шинээр бэлтгэн үзэгч та бүхэнд хүргэж байна. Нацаг дорж багш ярихтаа харьд очсон монголчууд тухайн газрынхаа хэлийг маш хурдан сурдаг нь хэлний авьяастайдан юм уу бусдаас илүүдэн огтхонч бишээ. Гол учир нь манай монгол хэл авиа зүүн хувьд бусад хэлнүүдээс хавьгүй даваа бөгөөд үгсийн сонголт арвин хувьбар олонтойд оршиж байна гэж тэмдэглэсэн юм. Өнөөдөр дээр дөрвөн сурахаар мэдээчүү англи хэлийг хэлбэрсүүлж төрөлх хэлтэйгээ дүүцүүлэх аргачлалыг мэдээд авчихвал 3-аас 5 сарны дотор англи хэлийг англи хэлтэндээс дутхааргүй эзэмших болно. Зөвхөн соён гэгэрүүлэгч телевизээр миний заах гэж буй англи хэлний үгсийн санг тогтоох монгол сэтгэхүй цоврал хичээлээр англи хэлний үгсийн санг тогтоож өөрийн болох нь монгол хүмүүнд танд маш хялбархан гэдгийг батлах болно. Даваагаас баасан гарагийг дуустал орой бүр үзэг цаасан бэлдээд цэнхэр дэлгэцтэй ойртон суухыг урьж байна. Англи хэлний идэвхтэй хэрэглэгддэг 20,000 үгнээс 500 орчим үг нь монгол үгсийн сангаас гаралтайг та мэдхүү. Тухайлбал англи хэлний danger хэмээх үг нь монгол хэлний тэнгэр гэсэн үгнээс гаралтай ажээ. Дорн зүгээс тэнгэр шүтлэгт аимшигт хүмүүс ирж яваа гэсэн Европ ТВ-ийнхний айдас инхүү англи хэлний danger гэсэн үгийг бий болгосон байна. Мөн англи хэлний хүмүн гэдэг нь босоо монгол бичгийн хүмүн гэсэн үгнээс гаралтай ажээ. Энэ мэдчлэн монгол хэлтэн англи үгсийн мөн чанарыг зөв ойлгож гаднаас нь бас гүнээс нь мэдэрч сурах цоо шин аргачлалыг Гочоогийн нацаг дорж багш соён гэгэрүүлэгч телевизийн үзэгчдэд хүргэх гэж байна. Эрхэм үзэгч та бүхэн англи үгсийг тогтоох монгол сэтгэхүй цоврал хичээлийг даваа гарагаас баасан гараг дуустал өдөр бүр 21 цагт зөвхөн соён гэгэрүүлэгч телевизээр хүлээн авч үзээрэй. Сайн байцгаана үзэгчдээ. Өнөөдөр бид соён гэгэрүүлэгч телевизээр явуулж байгаа англи үгсийг монгол сэтгэхүйтэй хүн, монгол хүн яаж тогтоох вэ гэсэн аргачлалыг зааж байгаа 25 цоврал хичээлийн маань 3 дугаар эхэлж байна. За өнөөдөр бол англи хэлний 25,000 үгсийн жагсаалт, тод бичгийн үсгийн дараалалын тухай, тэгээд зарим нэг тооны тухай, тооны нэрний тухай үзнэ. За энэ дэлгэцэн дээр, компьютерийн дэлгэцэн дээр та нар нэг ажиж хараарай. За энд бид англи хэлийг ABCD гэд зааж тогтоолгодог, тэгж дуудуулдаг. Англи хэл үзэж байгаа улсуудад жагсаалтыг ABCD-гээр явдаг. Тэгвэл бид энд бол хамгийн их үгтэйгээс нь ингээд доош нь жагсаац 26 үсгэ жагсаацсан байна. За түүнээс гадна энд дараа нь арай өөрөөр ASDI гэдэг бас нэг жагсаалт зэрэгцээд байна. За энэ юу харуулж байгаа юм бэ гэвэл А үсгээр бидний мэддэгээр одоо А-тай маань одоо кириллийн А-тай төстэй энэ үсэг 27 гэсэн нэг тоотой байна. S гэсэн үсэг 16, D12, I гэдэг үсэг 12 гэдэг ингээд бүх тоонууд ард талаа нэг тоонууд явсаар гаад 117 гэсэн нэг тоо гарцсан байна. Тэгээд ард талтны нэг 55% гэдэг нэг тоо бичсэн байна. За энэ ямар учиртай юм бэ гэвэл би түрүүн чи хичээл дээр дурдж исэн англи хэлний үгсийн санг бүрдүүлдэг одоо префикс буюу ухтур үг 100 орчим байдгаа гэж дал гэж өөрсдөө хэлдэг гэхтээ тэрийг одоо тодруулах юм бол 100 хол гарч явдаг. А тэгэхээр а үсэг гэж одоо бидний нөө кирилл үсэгтэй төстэй учраас бид а гэж хэлээд байна. За яг хоо өөрсдөө э гэж дууддаг. Тэгэхээр э үсгээр нь ихэссэн энэ үгсийн сан 27 префикстэй, 27 ухтвар үгтэй. Тэгэхээр өөрөөр хэлбэл
Англи хэлний энэ А үсгээр эхэлсэн үгсийн сан маань хэдэн үг байд юм бэ? 1240 үг байна энд. 1240 үг байна. Оксфордын бидний одоо жишээ болгож авах хэрэгтэй. Оксфордын Advanced Learners Dictionary гэдгийн 8 дахь хэвлэл дээр гарсан үгсүүдийг бид энд бүгдийг нэгтгэж тавьчихсан байгаа. Тоог нь гаргаад тавьчихсан байна. Тэгтэл А үсгээр эхэлсэн үг маань 27 префикстэй байдсан байна. Гэтэл энэ 27 префикс чинь нийт 1240 үгийн чинь 55% нь префикстэй байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл ухтуур үгтэй. За энд бид жишээг бид онцгойлон дараа нь харуулна. Энэ ямар учиртай юм хэрэг зөвөр энд сайн харагдахгүй байж магадгүй. Гэхдээ бидний үзэх толны маань жагсаалт нэг ийм хэлбэртэй байгаа. Энэ Оксфордын толь бичиг дээр ямар дараалалтай байна? Тэр чигээр нь ингээд доош нь хуулаад тавьчихсан байна. Тэгэл ард талд нь яг нь Монгол, Англи тайлбар хийгээд ингээд жагсаацсан. Гэтэл та нар анзаараагаарай. Энд abdicate a bit, a power гэдэг нь байд гэл ингээд явахаар зэрэг эп гэсэн, эпс гэсэн энэ урт талд нь юм байна. Энийг хөө салгаад энд нь тавьчихсан байгаа. Тэгэхээр өөрөөрлөвл язгуур тухайн одоо англи хэлний а үсгээр эхэлсэн үгсийн язгуурын урт талд язгуур авэ гэж хэлээд язгуур утгын урт талд ийм префикс залгачихад шинэ үгүүд би болгосон. Гэхдээ язгуур утгаасаа бол энэ хол явахгүй, ойрхон буунад. Тэр жоохон жоохон утгын өөрчлөлт гарахаас биш, тухайн язгууртайгаан холбоотой ийм үгнүүд, шинэ үгнүүд бий болдог. Тэгэхээр бид дараа дараагийн хичээлүүд дээр энэ префиксийн тухай ойлголтыг нэг үрчлэн үзэж бүгдийг амжихгүй, энэ 100 гаруй одоо префикс байна гэдэг танаас хэлсэн. А зөвхөн А үсэг дээр болохоор зэрэг бид кириллээр одоо адилхан А үсэгтэй маань энэ үгсийн үгэнд бол 27 префикс байна гэж. За энийг ингээд төр орхиод бид чамбар дээр очиж хагаад нэг хідэн тооны нэрийн тухай, тооны тоог одоо ямар үгээр илэрхийлдэг юм бэ гэдгийг тодруулаад тэгээд дараа нь үгсийнхан санд руу дахиж орно. За энэ бол англи хэлэнд нар, сар, од, дэлхий гэсэн үгнүүд ийм олон байдсан байх гэдгийг төрүүчийн хичээлүүдээр үзсэн. За ийм олон үгтэй байх нь яаж тогтоох вэ? Одоо яа ихэл бодлохоор юм шиг санагдаж магадгүй. Тэгэхээр энэ ийм үгнүүд бол цөөхөн бий. Тийм учраас санаа зовх хэрэггүй. Айндаа ийм үгнүүд тогтоогддог болно. Нөгөө талаар бид хүссэн хүсээгүй ийм одоо нэр томьёонуудыг саяны гарга бичигдсэн байсан нэр томьёонуудыг бүгдийг одоо нэг үрчлэн сэвлэн мэдээлэл дээр байнга дурддаг учраас энд бол аргагүй хүссэн хүсээгүй тогтоогдно. За тэгвэл энд нэг хэдэн тоо бичиё. За 1 За энэ бол 1 гэсэн үг ээ. За 2 гэвэл дуо 2 За зөвхөн нэг юм 2 жишээг аваад үз. За оно гэдэг үг юу болж хөөрөх вэ гэсэн чинь unit гэж үг байж болно. United гэж үг байж болно. За энэ үг нь one гэдэг нь only байж болно. Alone байж болно.
За энэ юу харуулж байна гэхээр зэрэг англи хэл латин тог бас давхар ашигладаг. Үүнээс болоод жишээлбэл нэг нэгж нэгдсэн гэдэг үг нь латинаар явчдаг. Латин гарлаар явчдаг. Нэг зөвхөн ганцхан ганцаараа гэсэн үг нь болохоор зэрэг англиар явчдаг. Англи гарлаар явчдаг. Тэгэхээр энэ нэг олон үгнүүд бий л дээ. Зүгээр зөвхөн хэдэн жишээ болгоод хэлч. За тэгвэл дуу энд болохоор бид examen dual core processor гэж та нар сонсч ирсэн баг. Нөгөө хоёр зүрхөвчтэй процессор, хоёр зүрхтэй гэж хэлдэг. Хоёр одоо голтой цүмтэй гэж хэлдэг. Тэгвэл тэрийг дуа гэдэг биш. Энэ хүүхдүүд одоо залуучууд одоо айгүй сайн мэднэ. Гэтэл dual гэвэл хос. За тэгвэл дафт гэхэр зэрэг эргэлзээтэй. Эргэлзээтэй юм хизээ би үүсдэг вэ гэхээр хоёр юм зэрэг гараад ирдэг. Аль нэгнээс нь сонгоход хэцүү болоод ирэхээр хоёрдмал гэсэн санаа боловч энэ бол утга нь эргэлзээтэй гэсэн үг. Дафт эргэлзээ гэсэн санаа. За туу гэдэг үг нь бол бид бүгдээрээ мэднэ. Эднэр нь бол англи хэлнийхээ жишээнд нэг айхтар өөрчлөгдөхгүй. Энд бол twilight гэж нэг үг. Энэ үчийн бүри гэсэн хоёр гэрэл гэсэн санаа байна. Тэр үчийн бүри гэсэн утгыг агуулдаг. Арай нар дөнгөж шингэсний дараа гэгээ арай тасраагүй байхад гэгээтэй байгаад байдаг. Энийг болохоор twilight гэдэг. Гэтэл нөө түү гэдэг үг маань өөр үгэнд орохоороо зэрэг twilight гэж унших шигтэй. За тэгвэл энд дахиад нэг тоо байна. Гурвын тоо. За энэ англиараа three нөгөө хэлдэг хэлээ хаздаг үсэг маань энд байна. Өө үшиг шиг. За тэгээд латинараа болохоор зэрэг three. А англи дахиад нэг энд нэг дахиад нэг үг бичичи. За энд ялгаа бий. Энэ болохоор зэрэг мод болчихно. За энэ бол англиараа 3-ийн 5 байна. Энэ латинараа 3-ийн 5 байна. Тэгэд энэ хоёр үгийг 3 гэдэг дээр зэрэг ашиглав. Тэгэхээр зэрэг TH буюу нөгөө ө үсэг чинь ө үсэг шиг тэмдэглэгээтэй хэлээ хаддаг үсэг маань Т үсгэл гэсэн үг байх нь шүү дээ. Ганцхан англи хүн дуудахаараа л ингэж хэлэх ёстой, ингэж бичих ёстой юм байна. Тэгээд ялангуяа tripod гэдэг нэг үг байна. За гурван толгуур хөлтэй ялангуяа камерын зураг авдаг, фото зураг авдаг усуд бол tripod гэх юм бол үүнд гурван хөлтэй байна. Энэ гурван модон хөл гэж ойлгохгүй. Тэгэхээр нэг талаараа бол англи хэл бас жоохон төвөгтэй. Ижилхэн дуудагддаг байх ёстой юмнууд шал тэсүр утга агуулга авчдаг. Тэр энэ ийм нэг сонирн байдлыг бид анзаарах ёстой. Гэхдээ энэ тийм олон биш бас. За бид дараагийн нэг үгүй. За тоонуудыг ингээд орхичи та нарад дөрөв гэж хэлвэл квадро. Квадро гэхэр энэ фо гэдэг англи үг байна. За квадро, квадро гэдгээс үнэлээд дөрөв гэсэн тоон чинь дөрвөн үнцэгтэй явж хэл квадрат гэдэг үгнүүд эндээс гарч шийтэй. За жишээлбэл бас нэг бидний хамгийн сайн мэддэг пента гэж 5 гэсэн үг байна. Пента гэдэг нь 5 гэсэн үг. Тэгэхээр пентагон гэж
одоо Америкийн нэгдсэн улсын батлан хамгаалалт яамны батлан хамгаалалтын одоо байшин ийм таван үндэстэй хэлбэртэй байдаг. Учираас Пентагон таван үндэстэй гэж Пентагон. Нөгөө бидний хэлдэг гон гэдэг чинь юу вэ? Кон нөгөө хон гэдэг үгнүүдтэй язгуур гарал нэгтэй ийм үг бай. Тэг гэх мэтлэнгээр тоонууд 10 хүртэл тоонууд бол нэг англи хэл, латин хэл бүх зэрэг ашиглаж явдаг. За энэ дээр та нар өөрсдөө энийг гүйцэж үзээрэй. За би энд нэг онцгойлон үгсийн сангаан бүрэн үсгийн тулд зарим нэг үсэг дүрсэн дээр жоохон тогтоох юм. Энэ ямар үсгнүүд байх вэ гэвэл латин англи хэлний нэг ийм үсэг байдаг. Энийг дуудахдаа дабл ю гэдээ дууддаг. Мөртлөө дабл ю. Энд ю үсэг байхгүй. Дабл байны бичиг л дээ. Дабл дабл W. Давхар юу гэж юм. Гэтэл энд уг нь давхар ийм юм байгаад байх шиг байхын. Тэгээд дабл юу гэд нэрлэлчдэг. Тэгсэн мөртлөө за энэ нэг ийм үг бичиж л дээ. What гэд нэг үг вэ? What гэхэр зэрэг юу вэ гэсэн асууд юу вэ гэсэн санаа. Гэтэл энэ дээр what гэд дуудаж байна. Тэгвэл who гэд гэхэр зэрэг хэн бэ гэхэр зэрэг байхгүй болчихно. Алга болчихдг. За гэтэл ийм нэг үг байдیں۔ Wind гэд энэ бол салх гэсэн үг. Ви дуудаж байна. Тэгвэл vent гэдэг хэр зэрэг агаарж болох. Дуудлага хоёул адилхан. Тэгсэн мөртлөө W нөгөө V хоёр чинь хоёулаа нэг санаа агуулж. Тэгвэл бид дахиад нөгөө самбар лугаан очие. Анхны самбар лугаан очие. За энд V W нэг зэнд орсон. Тэгээд энэ B ихтэй. B ихтэй. B гэдэг авиант ихтэй юм байна. P F. За тэгвэл өөрөөр нэгдүгээрт энэ үсэг ийм нэг тэмдэглэгээ W гэдэг нэр өгсөн байна. Нэг өөр хоёрт нь алга болчт юм байна. Огт дууддаггүй. Гуравт нь V үсгтэйгээ адилхан юм байна. Дөрөвт нь бас нэг ийм үг байт юм аа. Wage гэж. Wage гэж үг байт. Энэ ямар үг юм бэ гэхээр зэрэг за энийг салганаа ерөөсөө. Яаж салах вэ гэхээр зэрэг. Энийг ингээд тодруулч. Тэгэд энийг төр V гэд энэ W хоёр юм ардзгар юм а болчоод хоолыг уншия. Эж гэж уншдаг. Тэгээ англи хэлэнд бол бидний кириллэр тогтож дуудаж зансан А үсгийн маань Э гэд дууддаг. Э гэд дууддаг. Энэ болохоор зэрэг эж гэд дуудаж байна. Тэгтээ энийг бид бас А руу шилжүүлж болох юм байна. Монгол үгтэй бол дөхүүл хэлд яадаг. Атак эрмэг гэсэн утгатай. Эрмэг ер нь гол утга нь бол эрмэг гэсэн үг л дээ. Гэхдээ дөхүүлээд адаг гэхэд бол эрмэг гэхдээ бас л дөхнө. Тэгэхээр за эрмэг гэсэн ээж гэдэг нь юмны эрмэг самбарын эрмэг гэх юм бол ээж гэж хэлж болно. Ширээний үндсэг гэхэд бол бас ээж гэж хэлж болно. Одоо адаг. Тэр чинь одоо ширээний адаг
юу бол одоо өнцгөл юу эрэмгэл гэж ойлгоно шүү дээ. Тэгэхээр за тэгвэл W урд нь нэмчихэрийн юу болох вэ гэхээр нэг ийм дүрстэй юм байдаг та нар мэдхүл үү? Нэг ийм дүрстэй юм байдаг. Тэгээ энийг бид юунд хэрэглэдэг юм бэ гэхээр зэрэг байн том сүх байг. Тэгээ энэ эж вэж гэдэг имийг энэ рүү шаадаг байхгүй. Энэ рүү шаагаад оруулдаг яа шант гэсэн. Вэж гэдэг бол шант гэсэн. Тэгэхээр энэ үсэг ямар их олон талын үүрэгтэй вэ гэдэг нь харагдаж байна. Нэг талаараа зүгээр дуудахаараа нэг өөр дуудлагатай. Тэгээд эсвэл алгуулчдаг, тогтоодаг гэдэг. Дараа нь яадаг вэхээр нөгөө V гэдэг үсэгт энэ дүрстэйгээ үсэгтэйгээ адилхан дуудагддаг. Нэг гаралтай юмыг салих гэж юм салхилуулах, агааржуулах. За тэгвэл дахиад нэг юм өөрө дүрс үсэг болчдөг. Яг ийм шант хэлбэртэй өөр үсэг маань. Тэгвэл шант гэдэг үгийг веж гэдэг юм байна. Эж гэдэг нь бол адаг. За эндээс юу үүдэн гарах вэ гэвэл ер нь дахиад бид нөгөө юу руу очие. Компьютер руу очие. Эндээс юу үүдэн гарах вэ? За энэ статистик гэдэг юм дээр. За W үсгийг би энд хийгээг орхицсан байна. За энэ дахиад нэмчих болно. Өөрөөр хэлвэл үсэг маань өөрөө би дааж префикс болж өгдөг. Би дааж. Зөвхөн компьютер ихэд хам гэдэг үг префикс нэг хэлбэр. Тэр 100 гаруй префиксийн нэгд орж явдаг. Гэтэл үсэгнүүд маань өөрсдөө би даагаад префикс болдог. Ухтур үг болж хувирдаг. Тэгэхээр англи хүмүүс тийг тэгж ялгадаг. Яагаад тэгэхээр өөрсд нь бол тэр нь одоо их чухал биш. Одоо бусдад ойлгох тэр асуудал бол тэдний асуудал биш. Гадаад хүмүүс тэр ойлгоно уу байна уу гэдэг бол гүнзгий рүү орох нь бол тэдний сонирхолтой асуудал биш. Бидний хувьд бол тэрийг бол гүнзгий рүү орох юм бол утгыг нь бүрэн ойлгоно. Зарим нэгэн одоо юмнуудыг тааж ухтаж мэдэх ийм боломжтой болж гэлж. Тэгээ би энд W үсгийг оруулаагүй байна. Энд бүр шууд нэмж болно. W үсэг өөрөө одоо энэ жишээл N үсэг гэхэд N үсэг гэхэд нэг ширхэг байх жишээтэй, M үсэг нэг жишээтэй, T үсэг одоо нэг өөрө дангаран префикс болж ордог гэсэн үг. За бус нь болоод ирэхээр ингээд дээшээ болохоор ингээд нэмэгдээд явчихна. А ороод ирэхээр зэрэг л 27 хүртэлх префикстэй болоод өрөл ухтур үг болоод явчихна. За тэгвэл дараагийн нэг сонин үсэг бий. За энэ зэн дээр эч үсгийг бас онцолж хэлье. За бас нэг дутуу юм юу гэхээр зэрэг энэ W үсэг W гэж шин. Ю үсэг болно. За ю ягаад ю болчихва? Law. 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 Бас law гэдэг үг байна. Энэ дээр болохоор L law гэж уншин энэ дээр. Энэ дээр болохоор зэрэг law гэж үүш. За та нарыг анзаарсан баг. Би дээдлэлт нь латинаар бичээ, доотлолт нь одоо кириллэр бичих ухаантай юм уу гэнэ. Тэгсэн чинь хэцүү байгаа дээ. Би одоо англиар бичиж байгаа юм уу, кириллэр бичиж байгаа юм уу? Ялгаа гарахгүй байгаач.
би ил хилж өгөхгүй бол айгуул энд ингээд бичсэн бол ялахгүй дээ. Тэгэхээр бид яах ёстой юм гэвэл зайлшгүй Монгол босоо бичгэр орох ихт кириллээр явж байгаа улсууд би одоо хүртэл заримдаа бичгтээ кирилл латин үсгийг холж өчдөг. Уг нь зүйн уулуудаа би кириллээрээ явчих ёстой бичээд имийг бичээд явдаг дуршилтай байх ёстой байтал энэ нөлөө орж ирээд т үсэг зарим нэг үсгүүдийг латин үсгээр бичээд явчихдаг. Тэгэхээр тэгээ дуудлага нь өөр. Ийм учраас энэ англи хэлний үсгийг дуудлагыг учийн олыг гэж байгаа бол бид гарцаагүй босоо Монгол руу орсон байх шаардлагатай. За тэгээ цаашаа ингээд за ингээд 1 2 3 4 W маань ингээд оо гэдэг авяа бас давхар байна. Өөрөөр дөрвөн өөр шинжэг агуулж байна. За тэгвэл бас нэг үсэг бий. Энд эч үсэг байна. Эч үсэг бол эч гэж хэлдэг. Тэгтээ хизээч үгэнд орохдоо энэ үсгийг эч гэж дууддаг. Тэгэхээр энэ бас нэг тийм булхаатай үсэг байх нь байл да. Тэгээд юунд хэрэгэлдэг вэ гэхээр зэрэг бас нөхөс. За энд нэг ийм үг да ийм үг бол л да хот гэхэр халуун. За халуун гэдэг үгэнд хээ үсэг шиг дуудагдж байна. Тэгвэл энд нэг ийм үг үчиж чинь. Гост гэж. Гост гэж үгээр энэ сүнс гэсэн үг. Гэтэ энэ үг үгэнд бол энэ ээж үсэг бол ямар ч үүрэггүй байхгүй. Дуудлаганд ордоггүй хий хоосон явж идэг. Гохост гэж дуудлахгүй. Гост гэдээ хаяа явчдаг. Тэгэ энэ ягаад ийм гост гэдэг үг ийм болсон? Уг нь бол анх бол англичууд ингэж л бичдэг байсан юм байл л дээ. 1600 оны үед хэвлэх төхөөрөмж гараагүй байх үед ингэж бичдэг байсан юм байл. Тэгэ хэвлэх төхөөрөмж гараад ирсэн чинь нэг нөхөх хэрэгтэй болоод үе гүйцэхэд шаардлагатай болоод энэ үгэн дээр аваачаад ээж үсэг нэмчихсэн. Тэрнээс хойш ингээд тогтчихсон. Тэрнээс бол ямар нэгэн одоо дүрмийн болоод зөвцөнтөөний ямар нэг юм байхгүй. Одоо шаардлага байгаагүй. Тэгэл ингээд ийм үсгнүүд бий болсон. За жишээл энэ нэг ийм үг байл. School. School гэдэг сургууль. Энэ бас та дуудагдахгүй. За. School гэдэг би энэ зүгээр бичээгүй. Нэг ягаад тэгэл би нэг сургууль гэсэн санаа байдаг л да. Гэтэл энэ Монгол хэлний сургах хүмүүжүүлэх гэсэн тийм газрын нэр биш. Энэ юуны нэр вэ гэхээр бөө юм нийлэр. Бөө юмны юм уу? Бөөгдсөн загас юм уу? Бүлэг юмны юмыг шоул гэдэг байжгаад дараа нь бөөгнөрсөн хүүхдийг систем хэлэрэг энэ рүү си үсэг хийгээл скул гэдээ болчихсон. Тэгэхээр монгол хэллэр ямар нэг юмыг орчуулахад бид язгуур утганд бол заавал шингэсэн байдаг. Утга нь бэлэн байж байдаг. Сурагч, сургууль гэд тэ сургах сурагчд сургаал гэд язгуур нь байдаг. Бидний тийм байдаг. Язгуур нь ямар нэгэн утга санааг агуулад тэгээ цааш нь үргэлжлүүлж чаддаг. Зүгээр л нэг ийм одоо үсгийн тогломоор та нар ойлгосон мах 1600 оны үед Шекспир 2000 үг зохиосны ачаар англи хэл үлдсэн. Тэгэхээр бөө юмнуудыг бөөн загсыг бөөн далайд байдаг бөөн загсыг л сүрэг загсыг шоол гэдэг. Тэгээд бөөн хүүхдүүдийг цуглардаг газрыг скул гэд нэрлэлчихсэн. Иймэрхүү хэлбэрээр үг нь бий болсон учраас бидэнд бас хэлбэр юмнууд бий. За тэгэхээр зэрэг дараагийн хичээлүүд дээр бид зарим нэгэн үгнүүдээр тогтож нэлээн үзнэ. Тэгэхээр зэрэг тэгэхээр энэ гарлуудыг өөрийнх нь толь мичгээр юуг тайлбарлаж өг. Тэрэн дээр нэг 10 үгийг
онцгойлон тогтож үзэх юм бол ерөнхий одоо бүтцэн үг бүт арга нь мидэгдэн а тэрний дээрэр бид бидний хэлбэрчүүлсэн групп одоо бүлгэнсэн байдлаар монгол үсгтэн ерөнхийд нь тэмдэглэсэн байдал маань бидэнд их тус болно. Тэгээд 500 үг маань би за ингээд үгээр манай өнөөдрийн хичээл өндөрлж байна. Дараа энэ цагта дахин уулзтлаа баяртай.